Монгол Улсын засгийн газраас эдийн засгийн эрчимжүүлэлт чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааны хүрээнд 2017 оноос хойш эдийн засгийг сэргэж гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэж, жилдэх тусам гадаадын шууд хөрөнгө оруулалт өсөн нэмэгдэх хандлагатай байгааг олон улсын валютын сан болон Азийн хөгжлийн банкны 2019 оны сүүлээр гарсан тайлан мэдээнд онцлон дурдсан байна. Төсвийн сахилга батыг сайжруулах эдийн засгийн оновчтой бодлогын үр дүнд 2020 онд эдийн засгийн өсөлтийг хадгалан өсгөнө гэж үзэж байна. За эдийн засгийн өсөлтийг шаардлагатай бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтад зарцуулдагч хамгийн гол нь иргэдтэй тэгш хүртээмжтэй хүргэх нь энэ засгийн газрын тэргүүлэх чиглэлийн бодлого байсан юм. Сайн байна уу? За ажил нь тавтай юу? Өрхийн сарын дундаж орлого 2016 оны 4-р сард 914,900, 2019 оны 4-р сард сая 375,080 төгрөг. Сарын дундад цалин 2016 оны 4-р сард 942,910, 2019 оны 4-р сард сая 242,700. Ер нь Монгол Улсын ерөнхий сайдаас засгийн газрын гишүүдэд нэг л одоо чиглэл өгч байгаа. Монгол Улсын эдийн засгийн өсөлт одоо гарч байгаа төсөв санхүүгийн боломж бол гарч байгаа бол түүний өрөөгөөжийг нийт одоо Монголын ард түмэн тэгш шударга хүртэх ёстой гэсэн ийм л одоо бодлого явуулахыг бол биднээс шаардж байгаа. Нийгмийн хамгаалал бол аливаа улс орны хувьд бол хамгийн чухал салбар байдаг. За тэр ч утгаараа энэ засгийн газар бол хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарт хэд хэдэн томоохон одоо тийм ажлуудыг хийж яана гэж харж байна л та. Үүний нэг нь гэвэл Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачилж үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс зөвлөмж гараад их хурлаар одоо баталсан тэтгэврийн зээлийг нэг удаа тэгсэн явдал гэж бол би үзэж байна. Энэ шийдвэрт хүрэхийн тулд бас хэд хэдэн арга хэмжээнүүдийг хэрэгжүүлсэн байна. Одоо жил ирэх тусам тэтгэврийн зээлийн хүүг шатаараа бууруулж ирсэн. За тэгэхээр амьдрал ахуйдаа тулгамцсан асуудлуудыг тэтгэврийн зээл авч хэрэгжүүлж одоо шийдэж байгаа ахмадуудад бол энэ бол яг хүсэн хүлээжсэн шийдвэрүүд байсан л да. Тэгээд сар шөнийн өмнөхөн тэтгэврийн зээлийг нэг удаа бүрэн тэгэлсэн энэ шийдвэрийг бол бодиттой амьдрал дээрээ одоо хүлээж хүртэж байгаа ахмадууд бол үнэхээр баяртай байлаа. Тэгээд ийм хэд хэд ахмадуудтай уулзаж яг тэтгэврийн зээлээ юунд зориулсныг нүдээр үзэж харсан тийм сурвалжлага хийсэн. Энийг үзье. За энэ төмөр хөлгийг би хагасын хүүхдүүдийнхээ зээл тусламжаар хагасын одоо өөрийнхөө тэтгэврийн зээлээр аваад авчихаар байжсэн чинь л төрөөс одоо нөгөө зээлийн тэгэлж өгөөл өвгөмний хувьд л их сайхан л санагдаж байна. 6 хүртэл сая төгрөгийн зээлтэй иргэдийн зээлийг тэглэж босго дүнгээс дээш төгрөгийн зээлтэй иргэдийн зээлээс 6 саяыг нь тэглэж үлдсэн зээлийг иргэн өөрөө төлөв. 2019 оны 12 дугаар сарын 31-ээс өмнө тэтгэвэр барьцаалан зээл авсан иргэн нас барсан бол зээлийг нь тэгэлнэ. 1 сая төгрөгөөс бага хэмжээний зээлтэй иргэдэд 1 сая төгрөгийн зөрүүг бондын эрхийн бичгээр буцаан олгож тэтгэврийн зээлгүй 194 мянган иргэнд 1 сая төгрөгийн бонд эрхийн бичгийг ирэх 2021 оны 5 дугаар сарын 1-ээс олгож эхэлнэ. Энэ хугацаанаас өмнө тэтгэврийн зээл аваагүй ахмад настан нас барсан тохиолдолд үр хүүхдэд нь бонд эрхийг шилжүүлнэ. Ахмад настан жилд нэг удаа 6 сарын хугацаатай тэтгэврийн зээл авах хэрэгтэй болох шийдвэрийг гаргаж мөрдөж байна. Санхүүгийнхаа асуудлыг яаж шийдэж байна? Нэг хэлэхэд юм тэтгэврийн зээлгээр яваад баг багаар ингээд өдөн татвал. Тэгээд тэтгэврийн зээл авсан сая бас төр засгаас тодорхой шийдвэр гаргаж тэтгэврийн зээлийг одоо нэг удаадаа тэглэх юм шийдвэр гарлаа шүү. Үүнийг мэдсэн одоо мэдээж тэр хөрөнгө оруулалтаа эндээ шингээсэн хүмүүстээ сайхан мэдээлэлсэн байна. Энийг хүлээж аваад бол үнэхээр баярлж байгаа манай нөхөртэй. Нөгөө нэг сарын мөнгөө битээ нөгөө зээлэг дэлцэмс нөгөө мөнгө маань бас орж ирсэн. Тэгээ баярлалаа одоо өөрөө ямар гоё юм бэ. Тэгэл одоо биднээс улсад үнэхээр баяртай юм уу? Дэмжлэг болж чадвартай үрдэнэ. 1991 онд тухайн үеийн тэтгэврийн хуулиар наснаас нэрт тэтгэврт гаргаж улмаар 1997 онд тэтгэврийг нь зогсоож нөхөн олгоор олгосон иргэдэд 2020 оны 1-р сараас 50,000 төгрөгийн тэтгэврийн нэмэгдлийг олгов. Үүнд нийт 21,200 иргэн хамрагдлаа. Ахмадуудаа дэмжиж 65-аас 69 насныханд 50,000 төгрөг, 70-аас 79 насны ахмадуудад 80,000 төгрөг, 80-аас 89 насны ахмадуудад 150,000 төгрөг, 90-ээс дээш насны ахмадуудад 250,000 төгрөгийг жил бүрийн цагаан сар болон улсын баяр наадмын өмнө олгож хэвшлээ.
тэтгэвэр барьцаалсан зээлийн хүү жилийн 18% байсныг 2016 онд 3%-аар, 2018 онд 3%-аар, 2019 онд 2%-аар тус буурууллаа. 2020 оны ихээр ахмадуудын тэтгэвэр барьцаалсан зээлийг төрөөс нэг удаа тэглэв. 2016 онд 251 мянган төгрөг байсан бүрэн тэтгэврийн доод хэмжээ 2019 онд 310 мянган төгрөг, 2020 онд 350 мянган төгрөг болж өслөө. 2020 онд тэтгэврт нэмэхэд зориулж 150.6 тэрбум төгрөг зарцуулж, үр дүнд нь нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр авч байгаа 410 гаруй мянган иргэний орлого нэмэгдэнэ. Нийгмийн халамжийн сангаас тэтгэвэр авч байгаа иргэдийн тэтгэврийг жил дараалан нэмэгдүүлж 2016 оноос хойш 34.4%, асаргааны тэтгэмжийн хэмжээ 32%-аар нэмэгдэв. Байгалийн хүнд хэцүү нөхцөлд цаг наргүй одоо ажиллаж амьдардаг малчтад зориулсан олон бодлого хөтөлбөр засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан. За энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яам малчтын тэтгэврийн насыг 5 жилээр наашлуулж тогтоох хуулийг одоо батлан хэрэгжүүлж байна. За энэ хуулийн хэрэгжилтэнд өнгөрсөн жилийн хугацаанд 10 гаруй мянган малчин бол одоо бас хамрагдсан. Цаашид малчт маань энд хамрагдаад явах боломжууд бол бас нээлттэй байгаа. За мөн энэ оны 1 сарын 1-ээс эхлээд малчин хойроо хөдөлмөр эрхлэгчдийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөвлөх хууль хэрэгжиж эхэлсэн. За би малчтаа цаашид ирээдүйн нийгмийн баталгаагаа хангахын тулд энэ хуулийн хэрэгжилтэнд заавал хамрагдаасаа гэж одоо гэдгийг бол зөвлөх гэсэн. За мөн хөдөлмөр нийгмийн хамгааллын яам малчтын хөдөлмөр эрхлэлт, за ялангуяа залуу малчтыг малжуулах тал дээр бол одоо бас хичээл зүтгэл гаргаж өнгөрсөн 4 жил ажилласан. За энэ маань одоо бас үр дүнгээ өгж байгаа баха гэж бодож байна. Тийм би 55 настай тэтгэврт гарах тогтоол гаргаад тэр тогтоолыг гаргасан жил нь бид одоо нас маань баг илүү гарсан байсан учраас тэнд тэтгэвртэй гарсан. Би хуучин нийгмийн даатгал банкын төлдөг байсан учраас тэргээр тэтгэвртэй гараад тэрний үр шимээр надад бол тэрнийг тэтгэврээ би зээлээд тижээлээ авчихна. Өвлөн тэрний сүүнийхээ мөнгийг хураах боломжтой болно. Сүүлийн үед өхрүүдээ бол орон зараад өвс тижээл авдаг байсан. Зархаа болоод нэмэгдээд яваад байгаа. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг батлуулж, малчид тэтгэврийн насаа 5 жилээр наашлуулан тэтгэврээ тогтоолгож эхэллээ. Энэхүү хуулийн хүрээнд 2018-аас 2019 онд 10,000 орчим малчин хамрагдсан. Ингэснээр жилийн 4 үйлдэлд цаг наргүй амралтгүй ажилдаг малчтаа 5 жилээр тэтгэврээ наашлуур тогтоох нийгмийн хамгааллын баталгаагаа эрт хангах боломжийг олголоо. Яг бодит амьдрал дээр иргэдтэй уулзаад явхад бидний мэдтгүү хуулийн их тийм өөрчлөлтүүд бодиттой хүмүүстэй үр дүнгээ өгч хэрэгжсэн юм олон зүйлүүд харагдчихсан. Одоо яг дөнгөж сая үдсэн одоо малчин иргэний хувьд бол тэтгэврийн бас тодорхой хэмжээний яг нэг чиглэлд хийгдсэн шинжилгээний хүрээнд тэтгэврийн насаа 5 жилээр наашлуулж тэтгэврээ тогтоолгосон байна. Энэ бол тухайн хүний амьдрал ах үед болоод аливаа зүйлд нь бол тус дэм болсон байлаа. Тэгэхээр зөвхөн нэг бүлэг чиглэсэн биш. Нийт одоо дүнгээр нь хийх шинжилгүүд бол сүүлийн үед нэлээд эрчимтэй харагдчихсан. Малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчид тэтгэврийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломжтой болов. Тэтгэврийн даатгалын шимтгэлээ 1995-аас 2019 онд төлж чадаагүй малчин хуваарай хөдөлмөр эрхлэгчид 2020 онд мөрдүүлэхээр тогтоосон хөдөлмөрийн хүнсний доод хэмжээ 420 мянган төгрөгнөөс 10%-аар тооцсон нэг удаа нөхөн төлөх боломжтой боллоо. Тэгэхээр бас нэг асуудал байгаа юм л да. Жишээлбэл одоо миний хувьд гэх юм бол бас гадаад хөдөлмөр эрхэлж амьдарч ирсэн хүний хувьд боломжийн цалин хөлс аваад явж ирсний хувьд бол нийгэм даатгалаа бас төлж исэн бол гэж боддог байхгүй. Мөр зэрэгцээ ажиллаж исэн залуучууд бас тэгж байгаа. Энэ хэрвээ ингээд нүүдэгдүүлэхэд нөгөө өндөр цалин авч ирсэн жилийг тооцдог тэрүүгээрээ ингээд бодох юм бол бид нэг төрөг энтергээд тухайн үед ярьдаг байсан. Тэгэхээр энэ одоо гадаад хөдөлмөр эхэлж байгаа залуучуудын нийгэм даатгалыг ер нь яах одоо юм төлөвлөгөөтэй байгаа юм бол. Ер нь бол иргэд ерөөсөө энийг боломжгүй гэж боддгийм байна. Ер нь бол гэтэл манад одоо хоёр улсын засгийн газар хоорондын хилцээр одоо тухайн улсынхаа одоо яг холбогдох хуулийн хүрээнд ийм гэрээ хилцээрүүд бол бүр 90-ад оны үеэс Оросын албаны улс манай хойд хөршөөс эхэлсэн байна. Өнөөдөр бол яг ийм гэрээ хилцээр хийгдсэн байгаа 7 улс байгаа. За энэ дунд баяртай мэдээ нь бол одоо сүүлийн жилүүдэд Монголын залуучууд маш ихээр очиж яг одоо хуулийн дагуу ажиллаж байгаа. Бүгд Солонгос улс жишээлбэл орсон байгаа байхгүй. Тэгэхээр тухайн улсдаа ажиллаж хөдөлмөрлөх хугацаанд одоо тодорхой татвар төлсөн тэр шимтгэлээ гэхдээ бас энэ 7 улс бол харилцан адилгүй өөр юм билээ. Тэгэхээр холбогдох хуулийн хүрээнд зарим нь хоёр улсаас давхар
одоо нийгмийн даатгалын шимтгэлийнхаа үр шимийг хүртэж байна. За зарим нь бол тодорхойлт аваад өөрийнхөө улсад одоо ажилтны жил дээр нэмүүлэх гэдэг. Тэгээ энэ мэдээлэл бол бидэнд бол их сонирхолтой байсан. Тэгээ энэ тухай үзэгчтэй мэдээлэл өргөе. Нийгмийн хамгааллын бодлого маань дэлхийн одоо хаанч амьдарч байгаа монгол хүний л нийгмийн хамгааллыг хамгаалах болцоо боломжийг тэднэртээ төлхөө өгөх энэ чиглэлээр бол одоо хандаад бодлого үйл ажиллагаа явагддаг гэж ингэж хэлж болно. За одоогийн байдлаар бол дэлхийн 6 оронд нийгмийн хамгааллын хэлцээрийг амжилттай хэрэгжүүлж монголчуудынхаа эрх ашгийг нь одоо хангах, хөдөлмөрийг бодтойгоор үнэлэх, тэтгэвэр тэтгэмж авах эрхийг нээж өгж байгаа. За цаашлаад бид нар энийг бол үе шаттайгаар хэрэгжүүлнэ. За сүүлийн үед бол монголчууд маань нэлээд одоо олноороо ажилд амьдардаг Швед улс, Америкийн нэгдсэн улс, за Казахстан гэх мэт орнууд дээр бол бид нар энэ хэлцээрийг бол хийгээд явж байна. Цаашлаад олон орнд байгаа монголчуудынхаа эрх ашгийг хамгаалах, тэдэнд одоо төрийн бодлогыг тэгш хүртээмжтэй төрийн үйлчлэгийг хүргэх энэ чиглэлээр бол тодорхой үе шаттай ажлуудыг бол авч хэрэгжүүлнэ. Бүгд найрамдах Турк улс 2018 он. Бүгд найрамдах Чех улс 2019 он. Бүгд найрамдах Польш улс 2019 он. Гадаадд ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэд тухайн улсад ажилласан хугацаагаа эх орондоо ажилласнаар тооцоолж төлсөн шимтгэлдээ дүүцэх тэтгэврийг тухайн улсаас авах богино хугацааны тэтгэмжүүдийг хүртэх боломж бүрдлээ. Олон хүүхэдд өрх толгойсон эцэг эхэд тэтгэмж олох тухай хууль буюу цалинтай ээж хэмээн нэрийдсэн хөтөлбөрийн хүрээнд тгээс 3 хүртэлх насны хүүхдэд асарч байгаа 200 мянган ээжид сар бүр 50 мянган төгрөгийн тэтгэмж олгож байна. 3 ба түүнээс дээш хүүхэдд өрх толгойсон 6700 гаруй эцэг эхэд улирал бүр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцэх 320 мянган төгрөгийн тэтгэмж олгож тэтгэмжийг 2020 онд 420 мянган төгрөгөд хүргэнэ. Ээжийн хөдөлмөр бол одоо асар үнцэнтэй. Одоо гэрийн хоймортой бол алдар техник 2 дугаар одон тэмцэтгэлтэй байранд залларсан байна. 32 настай одоо анх гэр бүл үүсчихсэн сайхан дурсамжаасаа олцсон. Тэр чинь үерхэж эхлээл 5 антын гэртэл анх тусдаа гарч исэн. Тэгээд анхны хүүхд маань 2007 онд гараад тэгээд тэрнээс хойш дандаа 2 насны зөрүүтэй 6 хүүхд байгаа. За манай хүн амын маань 51% нь эмэгтэйчүүд, ээжүүд маань эзэлдэг. Тэгэхээр эмэгтэйчүүд ээжүүд рүү хандсан энэ бодлого маань халамжийн бодлого биш. Энэ бол хүн амынхаа хөгжлийг дэмжиж байгаа бодлого гэж ингэж хэлж болно. Өөрөөр хэлбэл бид нэр ээжүүд эмэгтэйчүүдээрээ одоо дамжуулаад зөв боловсон хүүхдийг өсгөх, төлөвшүүлэх, хөгжүүлэхэд за мөн одоо эмэгтэйчүүдийнхаа нийгэмд оруулж байгаа хувь нэмрийг нь бодтоор үнэлэх тодорхой бодлогуудыг бол хэрэгжүүлж байгаа. За энэ сүүлийн үед хэрэгжүүлж байгаа энэ төрийнхөө бодлогын хүрээг бол бодит орлогыг нэмэгдүүлэх чиглэл рүү хандуулаад мөнгөн хэлбэрээр үйлчлэгийг бол үзүүлж байгаа гэж ингэж хэлж болно. Энд бол ээжүүдэд цаашлаад хүүхдүүдэд хүн амд өрх гэрт айл бүхэнд тулгамж байгаа энэ асуудлуудыг нийгмийн хамгааллынхаа бодлогоор дамжуулан бол хэрэгжүүлж байна. Би ч одоо тэгээд нөгөө одонтой ээжи эхлээ нөгөө 2 дугаар одондоо ахт 200 мянгаыг авсан. Тэгээ одоо энэ жилээс 200 мянга болсон байгаа 1-р одон гээд. Тэгээ хүүхдээ 20 мянгыг бас авж байгаа. За тэгээ хүүхд харж байгаа гэсэн нөгөө 50 мянгыг бас авж байгаа. 3 юм үйлчлэгээ авж байгаа. Тэгээд ер нь бол амьдралд бас маш их нэмэртэй. Бид хоёрын хажуугаар бас ингээд хоёулаа ажил нэг нь хийгээд нэг нь хийхгүй байхад бас хэцүү шүү дээ. 6 хүүхд төсгөнө гэдэг чинь тэгээ маш их нэмэртэй. Тэгээд айл болохоор нөхөртөөгөө хоёулаа тэгээд боломжоор бас худалдагч хийдэг, ажил хийдэг. Тэгээд хоёулаа зохицоол би хаяа хүүхдүүдэд харна. Тэгээд манай нөхөр хаяа бас хүүхдүүдэд харна ээлжлэн. Эхчүүд хүүхдээ 3 нас хүртэл асрах хугацааны нийгмийн даатгалын шимтгэлийг өөрөө хариуцаж байсныг 50% тэтгэмжийн даатгалын сангаас болон улсын төсвөөс 50% их өөрөө төлөхөөр боллоо. Сайн дураар даатгуулсан эхийн жирэмсний болон амардсны тэтгэмжийг 70% тооцож байсныг 100% тооцож олгохоор боллоо. Хүн амыг өсгөх бодлогын цөм болсон эхчүүдийг дэмжин нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж эхийн нийгмийн даатгалын шимтгэл төлсөн нийт хугацаан дээр төрүүлсэн болон өчлөн авсан хүүхд бүрийн тоогоор 1 жил 6 сарын нэмж тооцох тухай хууль 2020 оны 1-р сарын 1-ээс бүтэж эхэллээ. Сайхан 6 хүүхд төрүүлээд үрж, дээрээс нь өсөж гин. Ингээд хүүхдтэй нэгтгэж хамгийн сайхан зүйл байхгүй. Бас ингээд 6 хүүхд авчаад их тэтгэврт хүүхдийн тоогоор гарна гэдэг чинь улс их нийгэмдээ нэгсэн бол ажилчсан зэлтэл ялгаа байхгүй болчихж байгаа л.
чинь 15 жил дээр чинь дахиад одоо улсад ажилласан жилийн шиг бодох дахиад 10 жил нэмэгдээд орно гэдэг чинь бас нэмэгдэл байгаа. 20 хэдэн жил орон улсад ажилласантай ялгаа авахгүй гэж байгаа. Хүүхэд хамгаалагч туршилтын төслийг 2019 оноос хэрэгжүүлж, ахмад насны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөртөө уялдуулан хүүхдийн эрх, аюулгүй байдлыг хангах ажлыг хийж байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас санхүүжүүлэн 2019 онд цэрэг цагдаа боловсролын байгууллагаас өндөр насны тэтгэврт гарсан 194 ахмад настан хүүхэд хамгаалагч 1940 сайн дурын ажилтан ажиллауллаа. Үр дүнд нь хүүхдийн эсрэг гэмт хэргийн тоо буурлаа. Монгол Улсын засгийн газар салбарын яам. За асуудал эрхэлсэн агентлагийн хүрээнд. За хууль эрхцэн орчин гэдэг ингээд аваад үзэхэд хүүхдийн эрхийг хамгаалах тогтолцоо бол ингээд системийн хэмжээнд аюул тогтцсон байна гэж ингээд харж болохоор байна л да. Гэхдээ энд бол нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн асуудлыг бас онцгойлон авч үзэх хэрэгтэй байх гэж байна. Нэг одоо юу гэдэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй айл өрхөд тулгардаг одоо бэрхшээл гэх юм бол одоо ганцхан хүүхдийн биш ээж аав эцэг эхтэрийн айлын амбулын асуудал болж хувирдаг тийм үү. Хүүхдэд маань энэ тарианы мөнгө хүүхдээ асарч хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асарч байгаа ээжүүд бас асаргааны мөнгө гэж үүдэг. 74,000 авч ирсэн. Одоо бол 123,100 болсон. Одоо хүүхдээ харж байгаа надад ээжид өгж байгаа усаас өгж байгаа тэтгэмжтэй. Охинд хүүхдэд маань болохоор одоо тэр үед хитээс ямар ч хэсэ одоо бол 188,000 болоод нэмэгдсэн байна. Эм тарианы мөнгө. Тийм, хүүхдэд зориулсан эм тарианы. Өвчтөө хүүхдэд зориулсан эм тарианы мөнгө 188,000. Болноо дажгүй сайхан биш үү? Өгөөд бид нар эм тариандаа хүргээд л байгаа. Нийгмийн халамжийн тэтгэврийн хэмжээг 188,000 төгрөг, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг асарч байгаа иргэнд олох асаргааны тэтгэмжийг сард 123,100 төгрөг, бусад асаргааны тэтгэмжийн хэмжээг сард 84,500 төгрөгт хүргэн шинжилэн тогтоолоо. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг бол бид нар тусгай сургуульд суралцж байна. Өнөөдөр хүртэл ийм одоо механизм үйлчлээд эхэлсэн. Тэгээд хөгжлийн бэрхшээл суралцаж чадахгүй байгаа жишээлбэл бага насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй ээж аваад тэр хэрээрээ ажил эрхэлж чаддгүй. Заавал тэр хүүхдтэй хамгаалалт те одоо хөгжүүлэх тийм үйл ажиллагаа явуулж байгаа. Гэтэл одоо энэ засгийн газрын хүрээнд одоо Бүдүүн Хятад ард улсын засгийн газар, Монгол Улсын засгийн газар хоорондын гэрээгээр байгуулагдсан маш том одоо сэргээн засах хөгжлийн төв байгуулагдсан байна. Үнийг хараад одоо миний хувьд бол бас маш их баяртай байсан. Өнөөдөр бодтойгоор одоо тэнд ирж хүүхдээ асарч совилох үйл ажиллагаан дээр дэм тус авч байгаа эцэг эхчүүд маш их баяртай байсан. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах хөгжлийн төв нь 250 хүүхдийг хэвтүүлэн эмчлүүлэх, 250 хүүхдэд өдрөөр сэргээн засах хөгжлийн үйлчилгээ үзүүлдэг. Хүүхдийн хөгжлийн хоцрогдол, бэрхшээлийг эрт илрүүлэх, онцлох, сэргээн засах, хоёр дахь хөгжлийн бэрхшээлээс урьдчилан сэргийлэх, хамт олон түшиглэн хөгжүүлэн, нийгмийн харилцаанд үр дүнтэй оролцоход нь дэмжлэг үзүүлж байна. Манай төв үндсэндээ 2019 оны 5 дугаар сарын 31-ний өдөр анх нээлттэй байсан. Тэрнээс хойш өдрийн эмчилгээгээр бол өнөөдөр 1329 хүүхэд үйлчлүүлсэн байна. Тэгэхээр зэрэг энэ бол одоо өнөөдөр манай нийгмийн төвшөнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд маань маш их хэрэгцээ шаардлагатай байгаа гэдгийг харуулж байгаа тоо гэж бодож байна. За 12 сарын 13-ны өдөр одоо хэвтэн эмчлүүлэг тасагмаа нэгдснээс хойш 1 сарын 31-ний байдлаар бид нийтдээ 195 хүүхэд хэвтэн эмчлүүлэх үйлчилгээг бас үзүүлсэн байна. За бид бол ерөнхийдөө хүүхдүүдэд хүлээж аваад үндсэн 4 чиглэлээр үйлчилгээ үзүүлж байгаа. За энд маань болохоор хөдөлгөөн засал, хөдөлмөр засал, хил засал, за тэгээд дээрэс нь физик эмчилгээ яг үндсэн одоо гол одоо чиглэлүүдээр нь үйлчилгээг үзүүлж байгаа. За мөн манайх дээрээс нь тэг шамруулах нийгмийн сэргээн засалтын газар буюу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүдийн онцлог өгдөг сэтгэл зүйн хувьд болох юм бол маш их одоо дарамттай, өөртөө бас жоохон айцтай ч юм уу те ийм байдаг. Энэ дээр нь хүүхдүүдтэйг ажиллахаас гадна дээрээс нь эцэг эхчүүдтэй сэтгэл зүйн чиглэлээр сэтгэл зүйч нийгмийн ажилтнууд маань бас хамтарч ажилладаг байна. Манай зээ ер нь маш хүнд хэлбэртэй ирсэн. Одоо бол харьцангуй ёстой мундаг болсон байгаа. Манай хүүхд бүр ингээд ерөөсөө гарны энэ дээр яваад байсан. Тэгэл одоо энэ 7 хоногт 4 хоногийн эмчилгээнд нь одоо гар нь бол энэ дээр ирсэн байгаа. Бүр ингээд энэ бүр ингээд нэг би өөрөө хүрч чадахгүйсэн юм нэг шүрмсэн амар хатуу нарийнх юм. Тэгээ хүрч чадахгүйсэн чи тэгээ одоо юунаас болохын ч мэдэхгүй байгаадсэн чинь энэ хөдөлгөөнд асалд явж иж наадах чинь суларч юм болно гэдэг эмчнэр нь хэлээд тэгээд одоо харьцан байгаагүй. Тэгээд нөгөө одоо энэ дэрэггүйсэн болоод мэдхгүй хүүхдээ одоо хооллож чадахгүй байлаа. Энд чинь шаал өөрөө
мэрэгжлийн хүмүүс байна, тоног төхөөрөмж нь янз юм байна. Шал өөр юм. Гадуур явж хөдөлгөөнд дасгал энэ тэнд явж хийлгээд 3-4 хоног юм уу орилж шарлаад хөлсөн гойжл ханы төрөл хатгаа авчдаг. Энд бол ерөөсөө тийм юм. Яг эндээ бүх үйлчилгээ. Тийм бүх үйлчилгээ энд хоол унд нь айгүй сайхан хүүхдэд өдрийн 5 хоолтой. Хоол нь бол айгүй сайхан чанартай. Сэтгэл бол маш өндөр. Засгийн газар салбарын яамны зүгээс хөдөлмөрлөлтийг нэмэгдүүлэх, ажлын байрыг дэмжих чиглэлээр бол ингээд олон ажлуудыг хийж хэрэгжүүлж байна л да. За гэтэл нөгөө талдаа бол дипломтой ажилгүйчүүд их байна гэсэн шүүмжил байдаг. За харин энийг салбарын яамны зүгээс болоод засгийн газраас ямар бодлогоор хэрхэн яаж зохицуулж байгааг хоёлоо одоо үзье. 2019 оны эхэнд ажил хайгч иргэдийн тоо 34678 байсан бол 2020 оны 1-р сард 37148 болж ажлын байрны захиалга 2224-өөс 2795 болж өссөн нь ажил идэвхтэй хайгч болон ажил олгогчдын тоо өссөн дүнтэй байна. Шинээр бий болсон ажлын байр 2019 оны ихээр 800 байсан бол 2020 он гараад эхний сард 1264 болж бүртгэлтэй ажилгүй иргэдийн тоо 24404-өөс 20612 болж буурсан байна. Нийслэлийн хөдөлмөрийн бирж буюу одоо дүнжин гараа худалдааны төвд байдаг. Тэнд болохоор хүний их мэрэгчлэлээр болохоор бүртгүүлсэн байгаа. 2 сарын дараа болохоор надад хариу ирсэн. Яг миний зарлагдсан ажлын байр болохоор ерөнхийдөө хүний их мэрэгжил яг миний төгссөн мэрэгжлийн дагуу байсан учраас би яг ярилцлаганд өгөөд энэ шалгуулалтанд нь тэмцээд тасгийн хүний хэмжээр болохоор ажиллаж байгаа. Яг хүн өөрийнхөө хүссэн мэрэгчлэрээ төгсөөд чин сэтгэлээсээ ажиллах хүсэлтэй байгаа бол бүх юм нээлттэй байдаг шүү. Би ч гэсэн нийслэлийн хөдөлмөрийн биржид бүртгүүлээд шинэ хамт олонтой болж орсондоо сэтгэл хангалуун байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжсэн бодлого хөтөлбөрийн үр дүнд ажилгүйдлийн төвшин 2016-аас 2018 онд 10-аас 7.8% болж буурлаа. Хөдөлмөрийн насны хүн амд эзэлж байгаа ажилтай иргэд 61% болж өссөн нь бодит үр дүн болов. Цалин тэтгэвэр тэтгэмж урамшуулал олох замаар иргэдийн орлогыг нэмэгдүүлж, өрхийн орлого 2016 оны 4-р сард 914,900, 2019 оны 4-р сард сая 375,080 төгрөг. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн үр дүнд 24,926 ажлын байр. Ахмад мэрэгжилтний зөвлөх үйлчлэгийг дэмжих хөтөлбөрийн үр дүнд 1285 ажлын байр, хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн үр дүнд 1161 ажлын байр, малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн үр дүнд 2416 ажлын байр, хөдөлмөрт бэлтгэх хөдөлмөр эрхлэлтийн ур чадварыг олгох хөтөлбөрийн үр дүнд 941 ажлын байр, залуучуудын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийн үр дүнд 1029 ажлын байр, хүүхэд хамгаалагч хөтөлбөрийн үр дүнд 236 ажлын байр бий болж нийт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 74,761 иргэн хамрагдсныг 31,994 иргэн ажлын байранд ажил эрхэлжээ. Ер нь яг хөө тэтгэврт гарсан одоо 60-70 гарсан улсуудыг бол тэр болгон компаниуд одоо ажилуулдаггүй л дээ. Гэтэл бол тэр улсуудад маань бас маш одоо мэрэгжлийн хувьд бол маш өндөр чадвартай. Дээр нь бол бас шин залуу боловсруучингүүдийг бол сургах тал дээр бол маш том одоо дэмжлэг үзүүлдэг энэ улсууд маань. Тийм учраас бид нар авч ажиллах маш дуртай байдаг. Өөрийн хүсэлтээр компанид ажиллаж байгаа. Зөв компанид. Тэтгэвэр тогтоолгоод 3 жил болж байна. Тий. Одоо татвараа бол өөрийн хүсэлтээр татвар төлж байгаа. Магадгүй бас та түрээ авчдаг, дээрээс нь хөдөлмөрөө үнэлүүлээд цалин авч байгаа юм чинь татвар төлж байгаагийн шалтгаан юу вэ? Миний тэтгэвэр төлсөн бас тодорхой хэмжээгээр хувь нэмэгдэнэ. Энэ компанид би гэрээгээр ажиллаж байсан ч гэсэн цалин авдаг. Цалингийн хайжгаар тэтгэврээ авчих юм бас надад бол сайхан л байна. Тэгэхээр хөдөлмөрийн тухай хуулийн дээр 111 дугаар заалт гэдэг нэг тийм заалт байна. За яг зүгээр ажил олгогчдын бол хуулиар хүлээсэн үүрэгч гэж хэлж болно. Өөрөөр хэлэх юм бол 25 ажилтгчтай албан газар бол хөдөлмөрийн хөгжлийн бэрхшээлтэй нэг иргэнийг авч ажиллуулах хэрэгтэй гэдэг. Энэ заал бол амьдрал дээр хэрэгждэггүй гэдэг шүүмжлэлүүд байдаг. Тэгээ юу байдаг вэ гэхээр одоо юу гэдэг нөгөө торгуулна тэр ажиллаж байгаа цалин хөлс авж байгаа иргэнийхээ цалин хөлсөөс хамаагүй бага учраас гэдэг ч юм уу те. Ийм бол нөгөө хуулийн цорхыг ашиглаж яах гэсэн юм
гомдол, шүүмжил зөндөө олон байдаг л да. Энийг ер нь зас задруулсан зүйл байна. Торгуулийн зэрэгцээ урамшууллын систем гэдгийг хуулиар шинчилж оруулаад энэ нь бол аж ахуйн нэгжүүдэд бас үүрэг хариуцлага хүлээхэд бол нэг талаар таатай байна. Ерөөсөө одоо үр дүн нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажлын байранд очисон статистик тооноос харахад л шууд харагдаж байгаа. Дан ганц хөдөлмөр эрхлэлтээс гадна энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгэмшүүлэхэд бас их хөв нэмрээ өгч байгаа заалт гэж бол харж байгаа юм чинь нийгмийн оролцоог нь хангах гэж хэлдэг тийм үү? За энэ хүрээнд бас онцлох нэг асуудал бол анх удаа Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор бүс нутгийн хэмжээний хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамт олон дунд нийгэмшүүлэх тийм одоо чуулганыг Монгол Улсад анх зохион байгуулсан. Үүгээрээ бол бас бүс нутагтаа үлгэр жишээ боллоо, анхдагч боллоо гэд яг энэ салбарын эрх ашигыг хамгаалдаг хүмүүсийн хувьд бол онцлог хэлж байгаа. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгч, ажил эрхлэгч нийт 7199 хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна. Үүнээс 41.7% нь хуваарь хөдөлмөр эрхлэгч, 35.7% нь цалин хөлстэй ажиллагч, 20.1% нь өрхийн үйлдвэрлэл үйлчилгээнд цалин хөлсгүй оролцогч, 1.6% нь ажил олгогч, 1.3% нь нөхөрлөл хоршооны гишүүн байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр болон хөдөлмөрийн хуулийн 111-2-т заасныг хэрэгжүүлэх зэрэг олон талд арга хэмжээний үр дүнд хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулаагүй улмаас төлсөн төлбөр 2018 онд 1 тэрбум 128 сая төгрөг, 2019 онд 3 тэрбум 682.6 сая төгрөг төвлөрч зорилттой бүлгийн хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэхэд зарцуулагдсан байна. Онд улсын аврагт Баян онгорт нөгөө улсын болиолын улсын аврагт очиод буцаж явах хугацаанд аврагт ороод. Тэг энийг хүлээд хариулсан. Та бол илүү бас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сэтгэл зүг илүү ойлгодог бах тийм. Өөрөө тийм болохоор одоо эдүүшгээ илүү ойрхон. Өөрөө урд нь парагийн тамирч байсан л да. Тэгээд тэрнийх аюуг чаддаг өгөхнээр энэ хүүхдүүдэд бас давхар зориулаад өөрсдөө бие хандна гэсэн эрүүл мэндийн талаас нь бас явж байгаа болохоор өөр. Тэр чи өөртөө юугаач мэдэхгүй хүүхдүүд ба тэр болгон дээр нь тэгэл чадах юмар зориулж байна да. Тэн дээр л аюу сэтгэл хангалуун байгаа шүү. Өөрөө ч гэсэн өөр юу н өөрөө жоохон бахархаад байгаа шүү. Тэгэхээр энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг хөгжүүлэх, мэрэгжлийн ажилтан бэлтгэх тал дээр бол үеийн засгийн газар нэлээд анхаарч байгаа. Гэхдээ энэ засгийн газрууд бол бүр илүү онцгой анхаарч байгаа гэж үзэж байна. Жишээлбэл одоо нөгөө суралцагчдад олгодог тэтгэлгийн хэмжээг нэмэгдүүлчлээ гээд дээр нь одоо энэ хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлт нь одоо ямар байна вэ гэдэг дээр бол энэ салбарын яам судалгаа хийсэн гэж би сонссон л доо. Хаана ажлын байр байгаад байна, хаана ажилгүй иргэд нь ямар ажлын байр хүсэж байна гэдэг нь тодорхой болж байгаа учраас энэ дээр сүүлийн 10 жилийн хэрэгжүүлсэн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн үйл ажиллагааг дэмжих, тэнд ажиллаж байгаа багш нарын одоо бас ажлын ачааллыг бууруулах, одоо суралцагчдын стипендийг нэмэх энэ бодлого бол яг өнгөрсөн 3 жилийн хугацаанд бол үр дүнтэй хэрэгцсэн. Тийм ч учраас ер нь хойшиж энэ салбар руу нэлээд анхаарна гэдгээ бол салбарын удирдлагууд бол бас хэлж байгаа л та. Монгол улсын хэмжээнд төрийн болон хувийн хэвшлийн 80 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв байгаагаас 2019-өөс 2020 оны хичээлийн жилд 37806 суралцагч нийт 190 орчим мэрэгжлэр суралцж байна. Ер нь мэрэгжлийн бос сургалтын байгууллагад ажиллаж байгаа багш нар ерөнхий улс орны сургуулиудтай багш нартайгаа адилхан улирал тутам 15% урамшуул одоо олгодог болсон мэрэгжлийн багш нарын одоо бас англиз зэрэглэлийг нэмэгдүүлсэн. Ингээд өмнөх аль ч одоо засгийн газрын үед одоо бас авч байгаагүй багш нарын ажиллах нөхцөл боломжийг нь хангах, нийгмийн хамгааллыг нь одоо сайжруулах одоо үхэл талын одоо арга хэмжээг боломжийн яриад одоо авч хэрэгжүүлж байна. Багш нарын тухайд бас цалин урамшуул бол нэмэгдэж сүүлийн жилүүд одоо шатлалаараа цалин авдаг болсон. Яг мэрэгжлийн багш нарын цалин бол одоо сургалтын арга зүйчийн бараг төвшин дэрж цалин авдаг болсон. Энэ ажлын байрыг бодтоор үнэлж одоо багш нарыг бас хөдөлмөрийн үнэлж байгаа бас нэг сайшаалт арга хэмжээ л гэж ойлгож байгаа. Мэрэгжлийн бос сургалтын байгууллагууд хүүхдүүд олгож байсан тэтгэлгийг чинь 16 оноос эхлээд зогсоосон байсан шүү дээ. 19 оноос эхлээд мэрэгжлийн бос сургалтын байгууллага суралцж байгаа залуучуудад 100,000 төгрөгийн тэтгэлгийг сар болгон олгож эхэлсэн нас харилцахгүйгээр. За энэ оны төсөвт нэг 79 тэрбум төгрөг тусгасан. Ингээд энэ оны 1-р сарын 1-ээс эхлээд мэрэгжлийн бос сургалтын байгууллага суралцж байгаа залуучууд олгож байгаа тэтгэлгийн хэмжээг 2 дахин одоо нэмэгдүүлж 200,000 төгрөг хүргэж байна. Коллеж төгсөх юм бол цаг хугацаа хожно. 12-ийн аттестаттай төгснө. Тэгээ коллеж төгсчүүд ихтэй сургуульд орох бүрэн боломжтой байна. Ер нь хичээл таслахгүй хичээлийн эрдэс 75%-аас дээш эрдэстэй байх юм бол
сэтгэлэг өгдөг болсон. Эстмент оны өмнө 100 мянгаар буудаг байсан. Тэр үед би өөрийнхөө хичээл тэрэгтэй өөрт хэрэгтэй үзэг баал дэвтэр ном гэх мэтчлэн тиймэрхүү зүйлс зарцуулдаг байсан. Одоо энэ оны 1 сараас эхлээд эстмент 200 мянгааж нэмэгдсэн байгаа. За дэлхийн ур чадварын тэмцээнд манай монгол хүүхдүүд маань 2015 оноос хойш байнга оролцож байгаа. За 2 жилдээ 1 удаа болдог энэ тэмцээн. Ур чадвартай энэ мэргэжилтнийг бэлтгэх энэ салбарын одоо олимп гэж ингэж хэлж болохоор байгаа. За сүүлийн жилүүдэд манай оролцож байгаа хүүхдүүдийн манай амжилт бол нэлийн ахиц дэвшилттэй явж байгаа. За жишээлхэд өнгөрсөн жил энэ тэмцээнд орсон гагнуурын чиглэлийн хүүхд маань тусгай байрын шагналыг эзэлсэн. За энэ тусгай байрын шагнал нь бол гагнуурын чиглэлээр дэлхийн стандарт онооноос дээш оноо авсан учраас энэ хүүхд маань тусгай байрын шагналыг эзэлсэн. Тэгэхээр энэ хүүхд маань ямар ч оронд, ямар ч үйлдвэрт байгууллагт очиод энэ мэргэжлэрээ ажиллахад бол одоо ур чадварын хувьд гологдохгүй бүрэн одоо бэлтгэгдсэн болсон хүчин болж чаджээ гэж ингэж харагдахаар байгаа. За энэ амжилтыг бас нөгөө талд бол Монгол Улсын засгийн газраас сүүлийн үед мэргэжлийн боловсрол сургалт үйлдвэрийн салбарт одоо авч хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа бодлогын том арга хэмжээнүүдтэй бол уялдуулан хэлж болно. За багш нар руу хандсан, оюутнууд руу хандсан, за дээр нь бас сургуулийн сурах орчин нөхцөлийг бий болгох энэ тал дээр за мөн сургалтын бодлогот бизнесийнхэн буюу ажил олгогчдын төлөөллүүдийг оруулж ирж тэдний орчин үед одоо хүсэж байгаа ямар ур чадвартай боловсон хүчин, ямар одоо хүүхдүүдийг тэд нэр хүсэж байгаа гэдэг тэр хүсэлтийг нь илүү сургуулийн одоо бодлого руу оруулж ирснээрээ салбарын маань бас хөгжил дэвшил бол нэлээд юм өндөр түвшинд бас ахиж ирж байгаа гэж ингэж хэлж болно. Дэлхийн ур чадварын тэмцээн нь одоогоор яг зөвлөж хэлэх юм бол олимпийн хэмжээний тэмцээн болдог. 50-аас 60 мэргэжлийн хооронд 100 гаруй улстай ингэж тэмцээн зохион байгуулагдав. Ойрын төлөвлөгөө гэвэл энэ жил Монгол ур чадварын тэмцээн байна. Түүнд төрүүлээд дэлхийн ур чадварын тэмцээнд оролцох. Тэгээд цаашлаад дэлхийн ур чадварын тэмцээнд оролцох. Түүнд амжилттай оролцоод ирэх байгаа. Миний мөрөөдөл гэвэл эцэг ихтэй ажилттай сайн хүн болж өсч төрөхийг боддог. Ингээд суралцагчдын доо нэмэгдэж байгаа учраас багш нар их ачаалттай байсан байна. Багшийн ачаал бол бас нэг үе кредит систем рүү шилжээд одоо нэг кредит систем 45 цаг байсан. Тэр үед бол багшийн ачаал маш их өссөн. Одоо харин багшийн ачаалыг буцааж бууруулаад 36 цаг болохоор бүр мэдгэцгүйц одоо багшид бол ачаал багасж байна. Энэ чинээрээ бас оюутнуудаа, сургуульдаа багш өөрийгөө хөгжүүлэхдээ цаг зав гарах бас юм боломжийг бий болгож байгаа. Одоогийн байдлаар бол мэргэжлийн бас сургалтын байгууллагууд төгсөгчдийн нэг 60-тай орчим хувь нь ажлын байртай болж байгаа гэсэн судалгаа бол байна. Ер нь цаашдаа бол бид 100%-аар одоо ажлын байртай хангах юм боломж бол гэж байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр, за бүр сонгуульд орж ирсэн мөрийн хөтөлбөртөөч цалин хөлсийг инфляцтайгаа уялдуулж үе шаттайгаар нэмнэ гэсэн байсан. За хэдийгээр одоо иргэдийн хүлээлтэд нийцэх хэмжээнд биш ч гэсэн хэдийн удаа цалинг тодорхой хэмжээг нэмлээ л дээ. Энэ бол бас засгийн газрын энэ тал дээр бол их муугүй ажиллаж байна гэж би харж байгаа. Иргэд бол яг харахгүй анхаардаг зүйл бол төрийн албаагчдын цалингийн нэмэгдэл. Энэ дотор бол мэдээж бүлэг маш олон янз. 2014 онтой харьцуулахад багш нарын цалин хөс 58 хүртэл хувиар, эмч сувлагчдын цалин хөс 76 орчим хувиар, бусад төрийн албан хаагчдын цалин 26 орчим хувиар нэмэгдлээ. Төрийн албан хаагчдын цалин 2018, 2019, 2020 онуудад нэмэгдүүлэх, ангилал зэрэглэл ахиулах, удаан жилийн нэмэгдэл олгох, урамшуулал олох зэрэг олон арга хэмжээг зэрэг авч хэрэгжүүлснээр төрийн албан хаагчдын сарын дундад цалин хөс 1 сая 70 мянган төгрөгт хүрч 2014 оны түвшнээс дунджаар 48.9 хувиар нэмэгдлээ. Ер нь бол яг хоо засгийн газар өөрөө төрийн албан хаагчийн хувьд бол ажил олгогч учраас эдийн засгийнхаа өсөлт төсөв санхүүгийнхаа боломжит тулгуурлаар төрийн албан хаагчдын цалинг нэмэгдүүлэх арга хэмжээ бол авч байна. Тодорхой хэмжээгээр одоо бас ажлын цалингийн инфляцийн түвшинтэй уялдуулж нэмэгдүүлэхийн зэрэгцээгээр бас одоо цалин тогтолцоог одоо өөрчлөх, ажлын байрны нөхцөл ур чадвар ачаалаасаа хамаарсан юм одоо цалин өсөлтөө болгоход арга хэмжээ бол авч байгаа. Би одоо тоос мэргэжлэрээ улсад 20 жил ажиллаж байна. Би энэ ажиллаж байгаа хугацаанд 4 хүүхэд төрүүлж ирсэн. Тэгээд нэг хүүхдэд 6 сар нэмэгдэж байгаа. Би 4 хүүхэдтэй учраас 5 жил хэдэн сар нэмэгдэхээр 20 гаруй жил болчихж байгаа. Тэгээд болцлыг нь хангаж байгаа болов гэж бодож байна. 20 оны 1 сарын 1-ээс бүх төрийн албан үйлчлэгээний ажилчид
36 сарын тэтгэлэг авч тэтгэврийг гаргах боломж гарсан гэсэн бид нараас маш баяртай байна. Энэ жил ажиллаж чад тэтгэвртээ суухтаа бас 36 сарынхаа тэтгэлгийг аваа суuna гэдэг чинь бас том баяр шүү дээ. Төрийн албаны тухай хуулийн 61 заасан төрийн үйлчилгээний албан хаагчид нэг удаагийн буцалтгүй тусламж олох зохицуулалтыг 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжүүллээ. Манайх бол одоо ер нь бол баг цалинтай ер нь бол яваал гэсэн. Одоо бол харин сүүлийн үед бол бас төр засгаас тий салбарынхаа хүмүүсүүдийн ажилласан жилээр нь гээд бүрээс энэ 20 он гараад бол бүр хамгийн нэг сайхан сая гэрээ ихэд бол юу гэж удаан жил ажилласны нэмэгдэл гэдгийг бүр анх удаага улсын байгууллагт бас нэг тэр хүн доктор суршилтай ажилласны л гэж тэр удаан жилийн ажилласан гэдэг дээр нь ялангуяа төрийн албанд ажилласан гэдгийг нэмэгдлийг бол бас цалин дээр нэмүүлсэн. Төрийн үйлчилгээний салбар болох сургууль, эмнэлэг, цэцэрлэг, соёл урлагийн байгууллагад 128,100 орчим төрийн албан хаагчид ажиллаж байна. Төрийн үйлчилгээний салбарт 6-аас дээш жил ажиллаж байгаа албан хаагчдад 5-аас 25% хүртэлх хувийн үндсэн цалингийн нэмэгдэл олгохоор 2020 оны улсын төсөвт 142.7 тэрбум төгрөг тусгуулав. За бид нар дөнгөж цагийн нэвтрүүлгийн дундор үзсэн статистик мэдээллээр бол хэрхэн үе шаттай нэмэгдсэн нь бол үзэгчдэд харагдаж байгаа. За бидний бас онцлог сонирхож байгаа зүйл бол төрийн албан хаагчдын цалингийн нэмэгдлийг дагаад хувийн эвшилт одоо ажил хөдөлмөр эрхэлж байгаа нийгмийн даатгал хуулийн хүрээнд төлж байгаа иргэдийн цалин бас шаталж нэмэгдэх нөлөө үзүүлдэг юм болов уу гэж хардаг байхгүй. Засгийн газар хувийн эвшилт ажилчдын цалин өсөйг нэмэгдүүлэхэд оролцдог ганцхан оролцоол бол байна. За манай засгийн газар бол үндсэндээ хувийн эвшилтэд ажиллагчдын цалин өсөйг бас нэмэгдүүлэх заашгүй шаардлага байна гэдэг байгууллагаас хойш 2 удаа хөдөлмөрийн доод хэмжээг бол шинжлэн тогтоосон. За өнгөрсөн жил бид хөдөлмөрийн доод хэмжээ 320 мянган төгрөг бол тогтоосон. Энэ жил 420 мянган төгрөг бол тогтоосон. Ингэснээрээ хувийн эвшилтэд ажиллаж байгаа ажиллагчдын цалин өсөйг одоо нэмэгдүүлэхэд бол нэлээд чухал удаа байсаар одоо үр дүнтэй болно гэж бол үзэж байна. 2014 оноос хэрэгжүүлсэн төрийн албан хаагчдын цалин үе шаттай нэмэгдүүлэх арга хэмжээний үр дүнд багш нарын цалин хүс 45-аас 58%, эм сувлагчдын цалин хүс 66-аас 76%, соёл урлагийн салбарын ажилтнуудын цалин хүс 38-аас 48%, шийдэл ухааны салбарын ажилтнуудын цалин хүс 30-аас 42%, бусад төрийн албан хаагчдын цалин хүс 26-аас 36%-аар тус нэмэгдлээ. 2017 оны 10 дуусард манай засгийн газар анх байгуулагдчихсан. Тэр үед төрийн албан хаагчдын цалин гэхэд 2014 оноос хойш үндсэндээ 4 жилийн хугацаанд жахуу нэг ч удаа нэг ч төгрөг нэмэгдүүлж чадлагүй явж ирсэн шүү дээ. За өнөөдөр энэ Монгол улсын хөрөлсгөн хэрэгүүлсэн засгийн газар энэ 3 жилийн хугацаанд бие улсын эдийн засгийн өсөлт, төсөв санхүүгийн боломжийг өрөө гүйжийг ард түмний хөрөх хүрээнд цалингийн гэхэд одоо 3 удаа нэмэгдүүлсэн. Нөгөө талаасаа бас ажлын байрны нөхцөлд хийсэн үнэлгээг одоо үндэслээд ажлын байрны нөхцөл, хариуцлага, ур чадвараас хамаарсан цалин өсөлтийн тогтолцоо бий болгол энэ одоо бүхний үр дүнд төрийн албан хаагчдын дунд цалин одоо 2020 онд цалин нэмэгдүүлэх арга хэмжээг авсны үр дүнд бол сая 70 мянган төгрөг дунд цалин хүрээ. Нөгөө 2014 оны төвшнгөөс ч юм бол 48.9%-аар нэмэгдэх юм одоо нөхцөл байдлыг бүрдүүлчих. Энэ бол эдийн засаг төсөв санхүүгийн одоо боломжийг сайжруулах талаар авсан арга хэмжээний үр дүн. Тэгээ нөгөө талдаа нөгөө тэр өрөөгөөжийг нь ард түмэндээ хүргэх энэ одоо бодлогын үр дүн үргэлжлэл гэж одоо бас үзэж байна. За баярлалаа. Эдийн засгийн үр өгөөжийг иргэдтэй тэгш хүртээмжтэй хүргэх бодлогын хүрээнд ахмад настан их хүүхэд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн асуудлуудыг нэг нь нөгөөдөө эрг нөлөө үзүүлэх байдлаар харилцан уялдаа холбоотой хэрэгжүүлсэн байна. Иргэдийн ажилтаа орлоготой байлгах суурь бодлогын зэрэгцээ зайлшгүй халамж анхаарал шаардлагатай иргэдтэй хүртээмжтэй, оновчтой, жинхэнэ хүндээ хүргэсэн бодлогыг хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд нийгмийн хамгаалал халамжийн гэсэн ойлголтыг тусад нь ойлгох хууль эрх зүйн орчныг бүрдүүлж байна. Жишээлбэл тэтгэврийн шинжилгээний асуудал эхний ээлжинд явж байна. Засгийн газар олон улсын байгууллагууд болон дэлхийн бусад улс оронтой тохиролцсон хэрэгжүүлж явах шинжилгээний хөтөлбөрөөр тууштай үргэлжлүүлж эдийн засгийн оновчтой алхам хийж санхүүгийн сахилга баттай байж чадвал эдийн засгийн өсөлт удаан хадгалагдана гэдгийг донор байгууллагууд дүгнэж байна. Эдийн засгийн нөхцөлд нь ажлын байрыг нэмэгдүүлэх, бизнесийн орчныг сайжруулах, нийгмийн халамж хамгаалал гэх мэт засгийн газрын гол бодлогуудад тусгагдсаар болно.